Нэг машин тоонодог бас нэг өөр газар ирсэн. Цөмөөрөө үзье. Энийг хэр зэрэг юм бэ? Малва Тамал Малва гоё. Hello. За, ийм газар байна. Оо, энд гольф тоглодог юм байна. Йоганы курс байна. Йоганы курс хийх юм байна. Гольф тоглох юм байна. За. Тэр хойд талаар нь ингээд бүр суурин байдаг. Эд нар хараа ингээд чиргүүл авчираад наад талд нь ийм майхан шиг юм эсвэл саравч маравч ирээд бүр ингээд чилээр нь хөлслөөд авчирна. Газраа. За, тэр хойд тал руу л байна да. Үсээ хадаж байна. Энэ нөгөө паркинг сарнай нь хараа. Өрөө өгөөд янзан гоё юм аа. Хараа ийм гоё саун байна. Саун бодох юм байна. Манай хүн бүртгүүлэх гээд орцсон. Орцоо би энэгээр нь ингээд сонирхож байна. Энэ улсууд дандаа суурин байдаг улсууд байна. Гоё. Суурин ингээд чиргүүлтэй яриад байдаг улсууд. За, тийм байна даа. Оо, энэ хүмүүсийг хараа. Голцоо ингээд дандаа суурин байдаг улсууд байна. Тахаа. Бид хоёр шиг олон хүн байхгүй юм шиг байна уу? Ихэнх нь суурьшсан улсууд байна. Энэ улсууд бол манайх ч хашаанд амьдардаг болохоор. За, ийм газар байна хөө. Энд чинь ингээд тогтой. Тэгээд тогтой устай л тийм газар байна даа. Тэр хараа ус нь тэр цэнхэр юм ус нь юм бэ. Аагүй тоогүй байна. За, энэ чинь усаа авах юм байна. Drink water гэнэ. Уудаг ус гэж байна. Эндээс тогоо авах юм байна. Тэгээд ингээ номертой 2 дугаар эгнээний 6 энэ тэр гэсэн. За, манай хүн бүртгүүлсэн биш үү? Хүрээд ирж байна. За, ийм гоё газар байна хөө. Ийм гоё газар ирчлээ. Тэрээ. За, та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Өөр гоё шинэ сонин юм үзвэл та бүхэнд бичлэг хийнэ. Түр баяртай..